Таны мэдхийн төлөөс Монголын кикбокс тулааны спортын холбоо хамтран бэлтгэдэг тулааны спорт хөтөлбөрийн энэ дугаар Украин улсын Киевоос сурж байна. За энэ удаагийнхаа дугаараар манай кикбоксчд маань дэлхийн аварт тэмцээнд хэрхэн оролцсоноо үзэж та бүхэнд хүргэх болно. Ингээд тулааны спорт сонирхох хүүхд залуучуудыг цэнгэр дэлгэцэндэ ойртон цохоо бүрий. Олон улсын ярианы карт. За 2011 оны дэлхийн аварга шалгаруулах кикбоксинг 9-р тэмцээн 19-р тэмцээн. За Украин улсын Киевт нь боллоо. За энэ удаагийн дэлхийн аварга шалгаруулалт тэмцээнд дэлхийн одоо 37 орны шилдэг тамирчид кикбоксинг 6 төрөлдөд хөтсөрсөн. За Украин улс одоо энэ дэлхийн аварга тэмцээнд зориулад за нээлтийн ажиллагааг одоо Киев хотын одоо төвд хийсэн байгаа. Ингээд нээлтийн ажиллагаанаас үс та бүхэн төвөргье. Аврах шиг тэмцээнд Монголын багийн хувьд 2 тамирчин 1 дасгалжуулагч хамт оролцсон. За 65 кг, 70 кг хэмжээнд одоо Монгол улсын аврах улсын тамирчид маань дэлхийн аварга тэмцээнд оролцсон юм аа. За 65 кг хэмжээнд манай Өлзий хотын төр 2 оролцсон. За 1990 он төрсэн Азийн наадмын одоо хөрөл медальтай, дэлхийн цомын мөнгөн медальтай. За 2010 оны Монгол улсын аваргын тамирчин. За 70 кг-ын жинд манай Болдоотрын наадам оролцлоо. Энэ 1991 онд төрсэн юм залуу. За Мон айлт төс гэж бин тамирын дээр сургууль суралцдаг. За Азийн наадмын мөнгө медальтай, дэлхийн цомын хөрөл медальтай Монгол улсын аварга. Ийм тамирчид маань за орон орны шилдэгүүдтэй дэлхийн аваргын одоо дивизионд өрсөлдөхөөр энэ Украин улсын Киевт нөтсөн байгаа. За энэ нээлтийн ажиллагааны хэсгээс үс та бүх үзэж гээ. За нээлтийн ажиллагаа бол одоо Украин улсын нийслэл бол Киевтийн одоо төвд Хершатник гэж одоо өргөн жилийн зохиогч байгаа юм одоо нээлтийн ажиллагааны хэсгээс үс та үзэж гээ.
За дэлхийн аваршил руу тэмцээнийг энэ удаа Украин улсын засгийн газар за Украин улсын залуучууд спортын хороо дэлхийн кикбокс холбоот хамтран одоо зохион байгуулсан. За энэ дэлхийн аваар тэмцээ зохион байгуулах талаар Украин улсын засгийн газрын тогтоол гарсан байгаа. За энэ тогтоолын загвар одоо холбогдох санхүүг Украин улсын сангийн яамнаас гаргуулж ингээд засгийн газрын тогтоол ёсоор зохион байгуулахаар байгуулагдаж энэ хүү одоо дэлхийн аваар тэмцээнийг аль биесээр Украин улсын Киев хотноо зохион байгуулах эрхийг авсан байгаа. За энэ эсгээс үзэх та бүхэн харлаа. За Монголын одоо тамирчдын хувьд бол нэлээд эртээс бэлтгэсэн. За 2006 оноос хойш үндсэндээ 5 жил дэлхийн аваар тэмцээнд залуу тамирчдаа бэлтгэсэн. За залуу тамирчид маань Азийн одоо 3 наадам, дэлхийн цомын нэг тэмцээн, за олон улсын 4-с 6 тэмцээнд орж одоо дуршлаг хуримтлуулж энэ удаа дэлхийн аваар тэмцээнд ингэж оролцож байгаа юм аа. За энэ 65 кг-ийн дүрсэлт төр баяр маань харагдаж байна. 1990 он төрсөн, их сургуульд сурдаг. Олон улсын хэмжээний мастер цолтой, дэлхийн цомын аваргын мөнгөн медальтай. За 2009 онд Вьетнам зохиогдсон, Таиландын Бангкок зохиогдсон Азийн наадмын хүрэл медальтай ийм тамирчин. За энэ удаа түүний одоо манай энэ кикбокс чинь өрсөлдөхийн тулд суглаа суулдаг. За суглаагаар л ер хамгийн түрүүнд Украин улсын тамирчинтай таарсан. За тэгээ одоо Украин улсын тамирчин Максим Петренко гэжийн тамирчинтай одоо ихний суглаа таарсан байгаа. За тэгээд багш тасгалжуулагчдад багийн өвч гэсэн бас нэлээд хүндгэн суглаа гэж үзэж байгаа. Яагаад гэхээр Украин улс энэ дэлхийн аваар тэмцээний зохион байгуулж байгаа. Тэгээд хамгийн түрүүнд бас Украины тамирчдаа таарна гэдэг бол бас нэлээд хүнд юм суглаа. За мэдээж одоо тамирчин хүний тухайн одоо эрингийн дээр гараад тулалдах гол одоо нөхцөлийн нэг бол яхаар гоо би халаалт. Би халаалтыг бол одоо өрсөлдөх тулалдахаас өмнө масаа хийж ах хэвээр. Тэгээд энэ бол одоо нэг хөшигний цаанах цаатгуул явдал гэдэг шиг юм байхгүй хүмүүс ингээд тулалтыг хараад байдаг цаана юу болдог вэ гэдгийг бас төдийлөн бас мэддэг байх. За энэ тэмцээн эхлэхээс өмнө 30-40 минут бол юм би халаалтын.